За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Бид өмнөх хичээл дээр Микки Маус зурж байсан бол энэ удаад хүүхэлдэйн киноны нэгэн дүрийг зурах гэж байна. За, тэгээд өөрсдөө багшийнхаа дагаж хийгээд зургаа зурж үзээрэй. Ингээд бүгдээрээ анхаарлаа хандуулаарай. За, эхлээд size-аас хүрээнийхээ нөгөө дүрсийн өргөнийг сонгоно. За, дугуй дүрсийг байрлуулад цаасан дээрээ байрлуулна. За, curve-ийг ашиглаад нүдний доод хэсгийг зурна. Дугуй дүрсээр бол зөвхөн нүд хийх гэж ашиглаж байгаа. Бусад нь дандаа curve-ийг ашиглаж зурна. За, одоо хүнсэгний дээд талыг хийе. Эхлээд нөгөө баатрынхаа зөвхөн нэг талыг зурчхаад нөгөө хувилаад дараагийн нөгөө тал руугаа байршуулдаг. Өмнө нь хичээл дээр бас яг Микки Маусыг зурж байхад бас яг тэгж хийж байсан. Энэ удаад бас яг тэгж хийнэ. Ингэж хийхээр зургийг арай хурдан зураад тэгш хэмтэй харагддаг. Аа, copy paste хийж оруулах нь. Тэрнээс нэг бүрчлэн зурна гэвэл бас та нарт бас хугацаа их орно. Ажиллагаа их ордог. Аль болох юмыг хурдан түргэн чанартай гоё хийж сурах хэрэгтэй. За, амны уруулны хэсгийг хийе. Аль болох хүүхдүүдэд командуудаа ямар ямар үүрэгтэйг нь бүгдийг сайн мэдээд авчвал бас ашиглахад бас амар байдаг. За, үсний хэсгийг хийе. Нүдний дотор тал. Хөдөлгөж байгаа зүйлээ яг select хийгээ зөвхөн тэр хэсгээ select хийгээд бас хөдөлгөж болдог. За, одоо чих хийе. За, ингээд ерөнхийдөө зургийн маань нэг тал нь гараад ирсэн байгаа. Select хийгээд ам нь жоохон зайтай байгаа. Амыг жоохон дотгошлуулъя. За, copy paste. Заавал copy paste гэж хийхгүйгээр гараас нөгөө control C, control V гэж хийж бас болно. Яг та нарыг ойлгохгүй байж магадгүй багш нь copy paste хийчихье. За, одоо ерөнхий Google-ийн киноны Google-ийн баатрын маань ерөнхий царай нь гараад ирлээ шүү дээ. Одоо үснийх нь юу хийе? Хамрыг хийе. За, ингэж ихээр нүдний дотор талаас жоохон сонин харагддаг юм байна. Зүгээр дүүргээд будчихсан дээр юм байна. За, ингэвэл арай дээр харагдчих тийм үү? За, brush ашиглаад будагдаагүй хэсгийг буджээ. За, ерөнхий хүүхэлдэйн киноны баатар маань дуусаж байна. Select хийгээ copy paste хийх нь ижил хэмжээтэй бас мөн үйлдлийг бас хурдасгадаг. Тэгш хэмтэй бас. Нүдэнд харагдах байдал нь бас их цэвэрхэн харагддаг. За, ингээд нүрийг бейж өнгөөр будна. За, ингээд багшийнх нь хүүхэлдэйн киноны баатар дууслаа. За, та нартай амжилт хүсье. Баяртай.